Дархны дулааны цахилгаан станц төрийн өмчит хувьцаат компани нийт хамт олон та бүхнийг байгууллагынхаа түүхэт 60 жилийн ойд зориулсан баярын хуралд хүрэлцэн ирэхийг урьж байна. Хөгжил хөтөлсөн 60 жилийн хөдөлмөрийн үнэ цэн, бүтээсэн түүх, хүрсэн амжилтаа дүгнэж ирээдүйн гэрлийг бадраах түүхэн уулзалт байх болно. Бүтэн 60-ны турш эх орон ард түмнийхээ хөгжил дэвшилд оруулсан хувь нэмэр, хамтын хүч, хичээл зүтгэлийн бахархал түүхийн эзэд нь та бүхэн билээ. Баярын хурал 2025 оны 10 дугаар сарын 3-ны өдөр 9 цагт Дархан хотын залуучууд театрын их танхимд болно. Эх орны хөгжил эрчим хүчнээс ихтэй. Илж гэрлийн эзэд нь энд цуглах учиртай. Дархны дулааны цахилгаан станц төрийн өмчит хувьцаат компанийн захиргаа.